За сайн бацхан уу, өнөөдөр би 8 дугаар ангийн олон гишүүнтийг бүлэглэх аргаар бүртгэн болгон зодлох сэдвийг Cross-Babel method ашиглан хэрхэн сургалтад хэрэглэж болох талаар заах байгаа. Тэгээд энэ хүйчлийн зорилго маань олон гишүүнтийг бүлэглэх аргаар бүртгэн болгон задлж илэрхийллийг хэлбэрчлэн бодлого бодуулах чадварыг зөвшөөрлөх зорилготой хичээл байгаа. За өмнөх мэдлэгийн сэргээ санах. Яг бид энэ хичээлийн өмнөх мэдлэгээр нийлбэр болон ялгуурын квадратын томьёо тэгээд квадратуудын ялгуурын томьёог бид бүхэн мэднэ. За тэгээд өмнөх мэдлэгээ сэргээн санах үүднээс Cross-Babel method ашиглаад яг Cross-Babel method-ээр энэ томьёонууд нь хэрхэн гарч ирдэг тэр үйлдэлүүдийг харуулсан бичлэгийг одоо үздэгэ. За энэ бичлэг нь болохоор Cross-Babel method платформыг ашиглаж үйлдэлүүдээ хийж томьёогоо гаргаж ирсэн байгаа. За тэгээд эхнийх нь болохоор нийлбэрийн квадратын томьёог хэрхэн гаргаж ирдэг томьёог үйлдэлээр үзүүлэх байгаа. За бүгдээрээ дараа нь хийж үзэх учраас анхааралтай сайн ажиглаарай. За одоо дэлгэцэн сая байр солих үйлдэл харагдаж байна. Байр солихдоо тэр солих байгаа гишүүнээ чирж сольж байгааг бол харж байгаа байх. За одоо квадратуудын ялгуурын томьёоны илэрхийлэл харагдаж байна. За одоо мөн байр солих үйлдэл хийгээд төсөөтэй гишүүдийг эмэгтэйгээд томьёо маань гарч ирж байгаа. За дараагийн томьёо нь болохоор ялгуурын квадратын томьёо. Тэгээд дангаар нь ганцаараа ингээд чирэнгүүд ерөөсөө үржигдэж өгөхгүй байгаа. Тэгэхээр бүр ингээд салдлан доошоо ингэж татаж чирж үржигдэх үнийг үржүүлж байгааг харж байгаа байхаа. За одоо мөн адил байр солих үйлдэлээ хийгээд ингээд төсөөтэй гишүүд нь эмгтэй гэсэн чинь төсөөтэй гишүүн биш учраас үгүй гэсэн юм сэгсрэх тохиог платформ маань автоматар цаанаасаа үзүүлж байгаа. За тийм болохоор ингээд байрыг нь солиод төсөөтэй гишүүдэд эмгтгэж байгаа. Яамаа. За ингээд харсан чинь сая ингээд томьёоныхоо задаргааг амар хэлбэр аргаар ингээд платформ ашиглаад илэрхийллээ ингээд гаргаад ирлээ шүү дээ. Одоо бүгдээрээ өөрсдөө ингэж хийж үзцгээе. Тэхийн тулд Cross-Babel method маань өөр ингээд анги үүсгээ тэрэндээ даалгавар өгөөд тэгээд тэр даалгавраа ингээд багш нь хяналтын самбар ашиглаад сурагч бүрийг юу хийж байгааг хянах тийм боломжтой юм платформ. За тэгээд бүгдээрээ одоо миний үүсгэсэн ангид ороод өөртөө ингээд биеэрээ туршиж үзцгээе. За энэ хүү харагдаж байгаа QR-ыг уншуулад ангидаа нэвтэрцгээе. Тэгээд хэрэг QR нь уншихгүй байвал нэг заавар тарааж өгсөн байгаа. Cross-Babel method-та орох. За тэгээд тэр нэвтрэх кодон дээрээ энэ 6 оронтой тог нэвтрээд ангидаа орох боломжтой болж байгаа юм аа. За ингээд эхнээсээ уншуулад орж байгаа байх. Тэг. За ингэнгүүт орж байгаа явцыг маань өөрөө хяналтын самбараас харах боломжтой. Хин орж ирж ийн гэвчлэн. Одоо үүсгэсэн анги за ганцхан сурагч орж ирсэн байна гэдэг нь ингээд харагдаж байна. За буцаад QR-аа харуулъя. Митинг рүү яваач. Нөгөө хамтын. За.
За чатаар холбоосыг явуулъя. Тэгэхээр онлайн орж байгаа усуд постэр дараад орж болно шүү. За одоогийн байдлаар 4 хүн орж ирсэн байна. За ингээ хүмүүс нь орж явах явцад ингээд багш нь өөрөө ингээд даалгавраа сонгож яг тэр зорилтод ангитаа ингээд өгөх боломжтой байдаг. Тэгээд assign work руу орж байгаа. Энэ платформ нь ингээд зорилтод ангитаа тийм төвшнгөөс нь хамаарат ч юм уу те яг тийм зорилгоор ингээд өөр сэдв бүлэг өгөх, даалгавар өгөх юм боломжийг олгож өгдөг платформ. За ингээд ангитаа даалгавар өгсөн. Тэгээд ангитаа орсон сурагчид маань refresh хийхээр саяны өгсөн даалгаврууд бол харагдана. Тэгээд яг саяны үзсэн бичлэгэн дээр байгаа үйлдэлүүдийг өөртөө ингээд туршиж үзэх ийм байдлаар оруулж өгсөн байгаа. Тэгээд сурагчид маань эхнээсээ ажиллаарай. Одоо ингээд ажиллаад эхлэнгүүд шууд багшийн хяналтын самбар нэгээд ажиглагддаг. За ингээд ундрал ингээд ажиллаад эхэлсэн байгаа нь харагдаж байна. Ингээд даалгавар бүрэлдэхүүнөө орж аваад сурагчид маань нийт ингээд үйл явцыг ингээд бүхэлд нь дэлгэцээр ингээд харах бас боломжтой байдаг. Тэгээд хин хэдэн үйлдэл хийж ямар давтамжтайгаар дахиад эхнээс нь эхэлсэн байна гэдэг нь яг ингээд бүгдээрээ харагддаг. Тэгээд үүнээс хүүхдүүдийн одоо хурд тэр сэтгэж байгаа үйл явцыг бас ажиглах боломжтой байдаг. За ингээд эхний даалгаврыг ерөнхийдөө бүгдээрээ амжилттай хийсэн нь харагдаж байна. Ингээд тулгнаа 8 алхмаар 2 удаа дахин давтамжтайгаар хийсэн байна. Тэгээд ундрал 7 алхмаар хийсэн байна. Ингээд бүгднийх нь алхам. Энэний алхаараа хамгийн бага алхам нь 5 алхмаар хийх боломжтой. Тэгээд энэ CC Sydney-ийг ингээд 5 алхмаар хамгийн бага алхмаар бол хийж гүйцэтгсэн нь ингээд харагдаж байна. За 2 дугаар даалгавраа ч гэсэн бүгдээрээ мөн адил амжилттай гүйцэтгэж байгаа нь харагдаж байна. Тэгээ сурагч бүр яг хаана явж байгаа нь ингээд яг хяналтын самбарн дээр харагдаж байгаа нь бол энэ платформын давуу тал байдаг. Тэгээд энийг бол сургалтанд хэрэглэх нь яг сурагчийн үйл явцыг ямар хуу стратегиар суралцдаг хүүхэд байна. Тэгээ хурд удааны нас ингээд ажиглах боломжтой байдаг. За 4-р даалгаврын хувьд болохоор
QR өгсөн байгаа. Үүнд болохоор Cross-People Map нь ингээд тус бүрийн дохио зангатай байдаг. Тэр дохио зангаа бүрийг ингээд санахгүй энийг нь яаж хийдэг юм болоо гэж ингээд эргэлзэж ивэл Cross-People-ийн дохио зангааны хичээлээ үзэх боломжтой юм QR байгаа. За 4-р даалгаврыг бүгдээрээ үзсэн байна. Тэгээд 5-р даалгаврыг болохоор эхний ингээд орлогоороо алдаатай хийж байгаа нь ингээд үлдэж харагдсан байгаа. 2 дахь орлого нь зөв байсан ч гэсэн эхлээд энэ хариултыг эхлээд таамагаар ингэж буруу хийсэн байна гэдэг нь ингээд харагддаг учраас хүүхдийн бас нөгөө нэг хичээл зүтгэл орлого нь бас ингээд харагддаг. байгаа. Тэгээд бусад сурагч нь болохоор бүгд яг нэг үйлдэлийн давтамжтайгаар даалгавар амжилттай гүйцэтгсэн байгаа нь харагдаж байна. За тэгээд 6 дугаар даалгаврын хувьд болохоор самбар дээр ингээд бичиж өөрөө ингээд дохио зангаагаа ашиглаад үйлдэлээ хийх боломжтой ийм даалгавар байгаа. Тэгээд энэ дээр болохоор илэрхийллийг бүлэглэх аргаар үржигдэхүүн болгон задлж тэгээд А дээр нэмэх нь Б, 3 дээр нэмэх нь С гэсэн хэлбэрт бичих юм даалгавар байгаа. Тэгээд хүн гээд энийг яаж хийдэг юм болоо гэдэг мэдэхгүй тэгээд давтаж дуурайж хийх зорилготой яг урд нь гэф хэлбэрээр оруулж гисэн байгаа. Тэгээд үүний яг ингээд алхамаар харж агаад яг тэр ингээд хүрэх тэр зорилготой үйлслээрээ ингээд алхамаар зорилготой юм даалгавар байгаа. За ингээд сурагчид маань ажиллаж байгаа нь харагдаж байна. Ингээд за тэгээд эндээсээ тус бүрийн ингээд хувь сурагч болгоны ингээд хийж байгаа байдал руу ингээд бас орох боломжтой байдаг. За. Одоо энд харагдж байгаа цогц жаргал маань самбарын хувьд болохоор эхлээд нөгөө нэг бүлэглэх үйлдэлээ хийгээгүй учраас алхам нь ийм цөөн 3 гэж харагдаж байгаа. Тэгээд энэ яг даалгаврын маань асуултан дээр бүлэглэх аргаар гэж өгсөн учраас яг аль нь бүлэг болох юм бэ гэдгээ ингээд хаалтаар бичиж өгөх нь бол зөв болох юм гэж энэ даалгавар дээр тооцож байгаа. За дараагийн 7 дугаар даалгавар маань болохоор аль хэсгүүдийг хамт бүлэглэх вэ гэсэн даалгавар. Тэгээд тэмдэглэсэн хэсгүүд нь нэг бүлэг, тэмдэглээг үйлдсэн нь нэг бүлэг гэсэн. Тэгээд яг тэр бүлэглэгдэж байгаа тэр хэсэг дээрээ хажуу талд харагдаж байгаа бөөрийн хийцгээ чирч аваачиж яг тэрэн дээрээ заадаг ийм даалгавар байгаа.
Тэгээд энэ нь болохоор сурагчид ингээд тэр нь сонирхолтой тэгээд ингээд цаашдаа тэгээд бүтээлчээр хичээлээ хийх юм боломжийг бас олгодог юм даалгавар байгаа. Тэнгүүд яг одоо манай оролцсон сурагчдын маань хийсэн байдлууд нь харагдаж байна. Энэ улаанаар харагдсан нь болохоор эхлээд цэгүүдээ ингээд байрлуулж үзсэн. Буруу учраас ингээд улаанаар харагдаж байгаа. Тэгээд зөв байрлуулсан нь яг юм ногооноор гэж харагдаж байна. Тэнгүүд яг багшийн хувьд болохоор даалгавраа хийхдээ энэ нь ингээд зөв юм аа гэд ингээд цэгүүдээ оруулаад өгчдөг гэсэн. Тэнгүүд яг тэр цэг дээр нь хүүхдүүд өөрийнхөө чирч аваачаад тийм бол даалгавар маань өөрөө ногоороо зөв байна гэж гарч ирдэг гэсэн үг. За ингээд сүүлийн даалгавар маань болохоор дараах илэрхийллийг бүлэглэх аргаар өчтгөн болгон задлаарай гэсэн бас яг юм зорилтод даалгавар байгаа. Яг урд нь гэв хэлбэрээр дуурайгаад гүйцэтгээрэй гэсэн тийм зураглалыг оруулж өгсөн байгаа. За тэгээд энэ нь болохоор эргээд сурагчид энэ үйлчлэгийг яаж хийх вүлээ, юу лээ гэдээ ингээ харах ингээ боломжийг олгож өгч байгаа. Тэгээд яг ард нь өөртөө хийж үзэх илэрхийлэл оруулж өгсөн байгаа. Тэгвэл энэ үйлдэл дээр яаж ажиллах вэ гэхээр энэ доор нь харагдж байгаа үзэг дээр дарж байгаа. Тэнгүүд яг энэ илэрхийлэл дээр ажиллаж болох үс юм хөгжлөн гараад ирчихэж байгаа. Тэнгүүд 5x маань өөрөө 3x дээр нэмэх нь 2x гэд задарч болгоо гэд сурч өөрөө ингэж ажиллах боломжтой самбар. Тэгээд дараагийн минь үйлдэл гарч ирээд одоо үүнийг дараач нь бүлэглэх аргаар өчтгөн болгоно задлах байгаа. За тэгэнгүүт энэ дээрээ бүлэглэх нэг бүлгүүдээ хамтдаа ингээ хаалтанд хийгээд өчөж байгаа. Ингээд бичингүүд яг бичиглэл маань ингээд бичсэн юм шиг ингээд гарч ирж байгаа нь бол бас ингээд сонирхолтой байдаг. Тэгээд аяг бүлэглэгдэг үржигдэхүүн болох гишүүнээ сонгоод яг тэрийг чирж аваачаад дараа ингүүд үржигдэхүүн нь хаалтнаас гарчиж байгаа. За тэгээд урагшаа чирэх, арагшаа чирэх бас ялгаатай. Хэрвээ урдныгоо гишүүнийг ард дээр навьж тавьчих юм бол үржигдэхүүн маань ардаа гарчна. Тэм учраас хойноос нь татвал илүү ингээд бага үйлдэлээр бодлого бодох ингээд нөхцөл нь бүрдэж өгч байгаа юм аа. За ингээд 3-ыг ганцаарнгийн ингээд татангууд яг энэ хаалт дотроогоо гişүүд маань хөдлөхгүй байгаа нь харагдаж байна. Тэнгүүд яг ингээд бүгдийн зэрэг хөдлөхийн тулд ингээд салдлал нь ингээд чирээд тэгээд үйлчлэг гүйцэтгэх боломжтой. За ингээд үржигдэхүүн болгон задлж зорилтондоо хүрсэн харагдаж байна. За ингээд аль бүрийн илэрхийлэл ингээд самбар шахуун дээр ингээд бичиж зааж болдог. Тэгээд мөн адил ингээд платформ ашиглаад ингэж сурагчид болон багшийн ингээд ажлыг өнгөвчлөх юм боломжууд байдаг юм аа гэдгийг ингээд харуулах үүднээс нэг хичээлийг бэлтгэсэн байгаа. За тэгээд анхаарал тавьсан явдалд баярлалаа.